Бага хоол чинь ямар хоол вэ? Аа, баяж та шүл. За. Шинэ дэ уулын. Агаараа амсаа. Ил халаар. Итри хоол боллоо. Чи харж байна уу? Юу юу та хоол. Баяж чим. Баяж та шүл юм уу? Нэмнө фит их чи хэр хол бай. Are you in? Тэр жаргачт юм байна шүү дээ.